тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Орос улбаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн гэдгийг дуулгах юм. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын улбаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 40 79 дугаараас аваарай. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Японы стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг багтан болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх босоо таньцуулагч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлбэндээ 20% хямдрал зарлаад байгааг дуулгахад таатай. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж болж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Японы стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Японы автомашинд бид хуршны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлэгч нартаа бид бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явах үедээ ингээ онцлогоо өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Японы стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та бүхэн шаардлагатай сэлбэгийг худалдаж аваад автомашина өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр өндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809299 сервис, 801299 сервис дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. Үзэгч та ласанди төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анхудаа аль биесны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшил, тархалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах өндөрлөд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо даваа талтай. Бид дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн асгаж
олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. BNP цэхэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цадгарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцаг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцаг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц шээ. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласанд төвийн ажилчид хичээн ажиллаж байна. E-Life Coffee Shop маань олон төрлийн амтлаг кофегаар үзэгчд үйлчлэгээс гадна аман кофе шинж автомат машинуудыг оруулж борлуулж байна. Тухайлбал үзэгч та бүхний харж байгаа энэ D9 загварын кофе шинж машин байна. Энийг ажиллуулахдаа ямар нэгэн мэргэжсэн кофе шинж шаардлагагүй. Та зүгээр л уух хүссэн кофений зурган дээр дарахад хангалттай. Дээр нь таны цагийг хэмнэнэ. D9 загвар нь томоохон кофе шопуудад хэрэгцээтэй машин ба хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологи бүхий бүрэн автомат машин. Бүрэн автомат машин учраас ажилуулахад маш хялбар мэргэжлийн бариста биш ч гэсэн амт чанартай кофег гарган уух боломжтой юм. Venus-та мастер машин нь дэлгүүр хоршоо, түргэн хоолны газар, паб, бар, ресторан зэрэг үйлчилгээ явуулдаг иргэдэд тохиромжтой бөгөөд ганцхан товч дараад л өөрийн хүссэн кофегоо гарган уух боломжтой гэдгээрээ давуу талтай юм. 9 төрлийн менюний сонголт бүхий бүрэн автомат машин билээ. Venus-та HQ машин албан байгууллага, офис, эмнэлэг, сургууль, банк зэрэг газруудад тохиромжтой ба 3 төрлийн хар кофе гаргах ба хажуу талдаа сүүх хөрвүүлэх системтэй тул өөрийн хүссэн төрлийнхөө сүүтэй кофег найруулан уух боломжтой юм. Дэм дэмэндээ дээс эрчэндээ гэсэн зүрэг байдаг шиг хуваараа кофе шоп ажилуулан бизнес эрхлэж байгаа хүмүүс E-Life-ийн франчайз салбар болон хамтран ажиллавал манай брендийн нэрээр зар сурталчилгаагаа явуулах төдийгүй Солонгос улсаас оруулж ирдэг дээд зэрэглэлийн кофений үр болон бусад түүхий эдийг төв салбараар дамжуулан гадуур зарагдaltaгүй үнээс 70% хямд үнээр хөрвүүлэн авах боломжтой. Мөн дүүнчлэн шинэ меню болон түүхийд кофений машин бусад томд төхөөрөмжийг төв салбараар дамжуулан хямдхан авах боломжтой билээ. Эрхэм үзэгчтэй бизнесийн амжилт нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ зориулсан хэрэгтэй мэдээллийг хүргэхээр 13 дугаар хорооллын дунд замаар явж байхад бүхий өргөө рүү иргэдэг гэрлэн тохиолтой уулзуурын яг хажууд нь Мичит центрийн 2 давхурт байрладаг Tooth Fairy гэсэн шүдний эмнэлгийг зөөр ирээд байгаа юм. За ингээд эдний үйлчилгээ болон эмчилгээч үзэгчтэй танилцуулъя, хамтдаа орцгоё. Шүд ирүүл бол бие ирүүл гэдгээ. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон эмнэлгүүдээс хамгийн сайн шүдний эмнэлгийг хэрхэн сонгож очих вэ гэдэг нь чухал. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тоног төхөөрөмжтэй, мэрэгчсэн дадлах туршлагатай эмч нартай, үйлчлүүлэгч нартаа баталгаат хугацаатай эмчилгээг санал болгодог Tooth Fairy эмнэлгийг та бүхэн танилцуулъя. Tooth Fairy эмнэлэг нь тоглог орчинд эрүүл ахуйн ариутгал халдвар гүйцэтгэлийг 100% хангаж ажилладаг учраас шүдний эмнэлгийн багаж хэрэгслээс халдварлах эрсдэлтэй байдаг өвчин эмгэгээс эмчлүүлэгч бүрэн хамгаалагдана. Эдний эмнэлэг бүх насны хүмүүс шүдний олон төрлийн эмчилгээ үйлчилгээг хийж ломбондоо 1 жилийн баталгаа өгдөг гэдгээрээ онцлог. Тухайлбал сүн шүд болон байнгын шүдний цоорол хүндрэлийг эмчлэх, буйлны өрөвсөл, сансалтын өрөвслийн эмчилгээ, эмийн нөлөө, хатуу эдийн эмгэг болон гэмтлээс олж хөхөрч өнгө өөрчлөгдсөн шүд цайруулахаас гадна Hollywood смайлыг хийдэг. Харин хүүхдүүд сүн шүдний бүх төрлийн эмчилгээ, цоорлоос хамгаалах түрглэг, цоорол зогсоох эмчилгээ хийж байгаа юм. Мөн шүдний чулуу тууж, шүд өнгөлөг шин технологийн аппарат оруулж ирсэн нь төдийлөн бусад эмнэлгүүдэд нэвтрээгүй байгааг дуулгая. Шүд авах ёзоор дээр шүд босгох авагддаггүй шүд хийх зэрэг амны хүндийн мэс ажилбаруудыг хийдэг ба халамжаар өндөр настанд үйлчилнэ. Тунгадахгүй хичээлийн шинэ жил эхлэх гэж байгаатай холбогдуулан энэ 8 дугаар сарыг дуустал камертаа үзлэг зөвлөгөөг өнгөө өгч байгаа л хүүхдийн фотор төрхлийг ердөө 20,000 төгрөг болгож хямдруулсан байгаа тул та амжиж очиж үйлчлүүлээрэй.
За үзэгч та бүхний мэдээж байгаачлан буран болвол эрт дээр үеэс уламжилж ирсэн хаан хатдын нарийн нандин бүтээгдэхүүн төдийгүй амт чанарын хувьд бол маш сайн бүтээгдэхүүн гэдгийг хэдийнэ мэддэг болсон байгаа. Мэдээж одоо хөдөө гадаа аялал зугаалгаар явах үедээ та бүхэн халуун усыг усаар найруулж явах боломжгүй үедээ шууд ус энийг хазаад мөрөөд идэх боломжтой юм байна. За энэхүү бурмыг ер нь хэрхэн яаж гаргаж авдгийг болоо, ямар бүтээгдэхүүн байдгийг болоо гэдэг талаар мэдээллийг хүргэе. За чихрийн нишингийг бүрэн боловсруулж та бидний өдөр тутмын хэрэглээндээ хэрэгэлдэг нарийн цагаан сахарыг гаргаж авдаг. За тэгвэл энэхүү нарийн цагаан сахар нь 3 хорны 1 гэж одоо нэрлэгддэг болсон мөн сахарын хэрэглээнээс татгалзаж байгаа энэ цаг үед хүмүүс бор бурмыг бол одоо өдөр тутмын хэрэглээндээ сонгож хэрэглэдэг болсон байгаа юм байна. За энэхүү бүтээгдэхүүнийг хэрхэн яаж хэрэглэх тал дээр бүгд одоо үзье. Бүгд найрамдах Хятад ард улсын Шандуу мужийн Жижигүн эрүүл мэндийн бүтээгдэхүүний үйлдвэрийн албан ёсны борлуулагч TMB Brothers компани оруулж ирсэн витаминжуулсан амтад бурман хүний биед олон төрлийн сайн үйлчилгээг нэг дор үзүүлдэг. Учир нь цэвэр бурмыг цайр, манган, кали, төмөр витамин B зэрэг амин димээр баяжуулснаар онцлог амтад бурман цусны эргэлт сайжруулж цус төлжүүлдэг. Тархины цусан хангамж сайжруулан цус багталтаас сэргийлнэ. Мөн TMB Brothers компани 2016 оны 6 сарын 4-ний өдөр албан ёсны борлуулагчийн гэрчлэгийг авсан юм а. За 3 минутын дараа бид хандалсан бурмаа амсаж үзэж ямар амттайг үзэгчтэй хуваалцъя гэж бодлоо. Амтны хувьд бол чихэрлэг бөгөөд ер нь бол надад төрж байгаа сэтгэлээр хар кофетэй төстэй амттай болов гэсэн сэтгэл төрж байна. За энэхүү амтад бурман хайрцагын дотор 22-оос 24 ширхэгтэй байдаг бол одоо 4 сарын хэрэглээ нэг курс эмчилгээ болдог юм байна. За энэ бүтээгдэхүүнийг амталж үзье гэж бодож байгаа өрхөн үзэгч та бүхэндээ сануулад хэлгээд Арт кино театрын арт байлга Beers and Beans кафе дээр хүрэлцэн ирснээрээ та бүхэн өдөр тутмын энэхүү хэрэгцээгээ хангах бурмыг амталж үзэх боломжтой байгаа юм байна. Улаанбаатар хот дотор үнгөө хөргүүлээд зогсохгүй зарим аймагуудад хэдийн албан ёсны борлуулагчтай болсон байгаа тул доор хуудасаар холбогдсон захиалаарай. Орчин үеийн ухаалаг эрүүл зөв сонголт витаминжуулсан бурам. Америк Монголын хамтарсан математик англи хэлнийг үндэслүүлсэн сургалттай шилдэг бүрэн дунд сургууль нь нийгмийн үзүүлэлт өндөр, ажил амьдралын сорилт авах бүрэн чадвартай иргэнийг бэлтгэдэг, олон улсын болон үндэсний хосолсон хөтөлбөртэй, өсөн нэмэгдэх ур чадвар бүхий мэрэгшсэн баг хамт олныг бүрдүүлсэн сургууль юм а. 1-ээс 12 дугаар ангийн нийт сурагчдаа шавь төвтэй сургалтын арга барилыг хэрэгжүүлж ажилладаг, нэг багшид ноогдох хүүхдийн тоог 6-аас 18 буюу багаар тогтоож хүүхэд бүртээ тулж ажиллах боломжийг олгодог нь сурагчдыг улсын хэмжээний англи хэл математик, монгол хэлний олимпиад, ESM шатрын тэмцээн, Кенгуру олимпиадуудад 1, 2, 3 дугаар байрыг эзлэж, алт мөнгөн медалуудаар шагнагдсан амжилтыг дагуулад байна. Hello there, my name is Anujan. I'm in 7th grade. When I came to the school, I was very nervous and also very excited because everybody says the school can teach kids English and math much more deeper and better than all the other schools do. When I grow up, I wanted to go to America because so my parents said this school teaches English and math and more things than all the other schools do. That's why I came to the school. Thank you. Манай сургуулийн багш нар сурагчтайгаа ойр дотн чөлөөтэй харьцдаг учраас бидэнд сурахад илүү амар байдаг. Монгол хүүхэд, дэлхийн хүүхэд, Mongolian child, world child. Шилдэг бүрэн дунд сургууль Монголын тэргүүлэх ур чадвартай багш нар төдийгүй Америк Хятад багш нар хичээл зааж хүүхдүүдтэй зуны амралтаараа олон улсын сурагч солилцооны хөтөлбөр сургалт цуслан хамрагдах боломжийг жил бүр олгодог. Сурагчид үндсэн сургалтын хөтөлбөрөөс гадна Америк нэгдсэн улсын ихтэй сургуулийн AP хөтөлбөр, SAT шалгалтын бэлтгэл, TOEFL-ийн сургалт, эсэлт ерөнхий шалгалтын бэлтгэл хөтөлбөрүүдийг сонгон суралцахыг санал болгож байгаа юм а. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нээгдлээ. Нөхөн үржихийн насны холсууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-ээс 1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор CL эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн CL эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ.
Монголын олон гэр бүлүүд CL эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн CL эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай CL эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч өргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, итгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын CL эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаврыг ч энд хийж байгаа юм байна. Сайн бацхан уу? Өргөдлөг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргөдөл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргөдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохилог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдагаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргөдөл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одоч ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Хүний эрх эмч ангаах ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжлээ дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол CL эмнэлэгт эмэгтэйчүүд өргөөдлийн эмчээр ажиллаж байна. За манай CL эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нар 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын тусламжтайгаар амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол багагүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэг туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын ам дамжсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр багагүй зардал
гаргадаг байна. 제가 벌써 몽골에 온 지 Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор СЭЛ эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толбод ахын дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйдээ эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайчлан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал орлогот амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржихийн холбогдлолтой үр шилжүүлэн суулгах ажилбар бол их нарийн ур чадвар шаардсан ажилбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажилбар хийлгэж буй гэр бүлүүдтэй зөвлөхөд эргэж боцолтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцээ хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамт орж зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. СЭЛ үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгтлээ. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Аздаа тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн СЭЛ эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юунаас илүү чухлаа. Болж өгвөл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагад гэвэл хүн бүрийн биеийн физиолог аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал багагүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү СЭЛ эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхаа харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд Чой эмчийг их хүндэлж биширдэг. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа Чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргөдлийн холбооны гишүүн өргөдлийн шилдэг эмч ангаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцолборт нээлээ. СЭЛ эмнэлэг сайн имбрологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. СЭЛ үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нэгтлээ. Хүн төрөлхтний эв нэгдлийн бэлэг тэмдэг болсон Олимпик наадмыг зохион байгуулах эрхийг авах нь тухайн улс үндэсний хувьд асар их үүрэг хариуцлага төдийгүй нэр хүндийн асуудал байдаг үлээ. Тэгвэл олон улсын Олимпийн хорооноос 2018 оны өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг Өмнөд Солонгосын Пинчон хотод олгосон юм а. Өмнөд Солонгосын нийслэл Сөүл хот 1988 онд зуны Олимпийн наадмыг зохион байгуулж байсан туршлагатай бөгөөд ийхүү 30 жилийн дараа өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг авч Аз тивдээ өвлийн Олимпийг зохион байгуулах 2
дахь улс болж байна. 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пенчэн хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой. Энэ үйл явдлыг тохиолдуулан Пенчэн хотноо болох өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх соёлын болоод орчин үеийн хамгийн сайхан газруудыг үзэж сонирхох аяллаар явах боломжийг бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрийн өмчт корпорацийн Монгол улс дахь төлөөлөгчийн газар болох KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар, Монголын аялал жуулчлалын тэргүүлэх компани болох New Julchin Tours компанитай хамтран та бүхэнд олгож байгааг дуулгая. Сонирхолтой бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамны харьяа аялал жуулчлалын төрийн өмчт корпорац нь 1962 онд байгуулагдсан өнгөрсөн хагас 100 жилийн турш бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын салбарыг олон улсад таниулах, улс хоорондын аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг дэмжин ажилладаг төрийн байгууллага юм а. Харин KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нь 2017 оны 7 дугаар сарын 4-нд албан ёсны нээлттэйхийн үйл ажиллагаагаа явуулж байна. Тун удахгүй буюу 2018 оны 2 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын Пенчэн хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар Олимпийн наадамд хөгжөөн дэмжигчтэй аялуулахаар зэхэж байгааг дуулахад таатай. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзэж зогсохгүй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм а. За бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын корпорацийн Монгол дахь суурин төлөөлөгчийн газар мөн аялал жуулчлалаараа тэргүүлэгч New Julchin компанитай хамтран Пенчэн 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг бид хийж байна. За тэгэхээр одоо бид New Julchin Tours компани аяллыг хариуцсан менежертэй бас та бүхнийг уулзъя. За сайхан аялж байна уу? Сайхан аялж байна. За тэгэхээр энэ удаагийн Пенчэн 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг танах зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ талаар бас ярихгүй. Манай New Julchin Tours компани 8 удаагаа Монголын хөгжөөн дэмжигчтэй өвлийн 100-ны олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын Пенчэн хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпийг Монголын хөгжөөн дэмжигчтэй үзүүлэхээр аяллаа маршрутаа гаргаад ингээд танилцах аялал хийгээ явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжөөн дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Одоо бидний энэ зогсож байгаа газар бол Солонгосын хамгийн өндөр 123 давхар Lotte World Park Tower гэсэн байшингийн 117 давхраас бид нар энд ингээд мэдчилж байна. Солонгост одоо Пенчэний олимпиатай холбогдуулан хаа сайгүй энэ хөргөн маскотуудыг байрлуулсан байгаа нь бас одоо өвлийн олимпийн уур амьсгал оруулсан сайхан байна. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Lotte World самхаг Хөх ордон Гэмбү Каны ордон Квандо аймгийн аялал жуулчлалын гол хэсгүүд болох Намын арал, Солонгосын 3 дахь өндөр уул болох Сорокул, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Мөн үүнээс гадна өвлийн олимпийн наадмын нээлт хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран голголт, шорт-трек, тэшүүр, цанын тэмцээнүүдээс багц аяллаа хөтөлбөртөд тусгасан байгаа тул үзэгч аялагч та бүхэн KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар New Julchin Tours компани энэхүү аяллаа хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс, найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалжуулдаарай. Олимп үзэнгээ Солонгос орны бусад аягүй маш сайхан үзэж харж болох газруудыг оруулж энэ хөтөлбөрөөр бэлдэж байгаа. Ойрхон болж байгаа учраас бол монголчууд бол олноор ирж тамирчтай хөгжөөн дэмжих байхаа гэж бодож байна. Тэгнэ гэж бодож байгаа. Үнэхээр маш ойрхон зохион байгуулагч одоо ганцхан удаагийн нислэгээр шууд нисэл хүрээд ирэх боломжтой газар учраас монголчуудын өвлийн спортыг одоо яаж хүлээж авах вэ? Энийг өөрийнхөө улс оронд бас хэрхэн яаж хөгжүүлэх боломж байна вэ гэдгийг бас харъя гэвэл ирж үзэх шаардлагатай л гэж хэрэгтэй л гэж бодож байна. Мөн KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол иргэдийг Солонгост аялгаж шаардлагадах мэдээллүүд болоод Солонгосын аялал жуулчлалын үзэгсэлэн яармаг, танилцуулах арга хэмжээ, аялал жуулчлалын компанид маркетингийн дэмжлэг үзүүлэх, мөн хамтран ажиллах гэх мэт төрөл бүрийн сурталчилгаа болон маркетингийн үйл ажиллагаа дээр үндэслэн Солонгос руу хялбар зорчгод дэмжих зорилгын дор ажиллаж байгаа тул та бүхэн 99 85 52 70 94 техник дугаарыг утаснаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Хаяг Сүхбаатар дүүрэг инх тайвны өргөнчлөө Blue Sky Tower 504 дотоод байрлаж байна. Арга продакшны дэргэдэх Dream хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дэдүүчин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Dream сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаа наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хилээрээ зөв хөвчтэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх авиасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтыг төвийг зорин ирсэн.
Мөрөөдөлд өнж хүүхд багчууд та бүхнийг манай сургуулийн төв хүлээж байна.